Дэдсмэн нэг ширхэг чулууныхаа төлөө амиа үл хайрлан тэмцэж байснараа одоо бид хараа зузаан ийм өргөн нуудам газар нутагт эзэн сууж байгаа билээ. Тэгвэл тэд сайхан эх орныг маань өрх гэж биш үлдэх гэж зүрхэндээ шивнэж амиараа хамгаалж явсан юм. Газар бол төрийн үндэс. Миний нутгийн газар шороноос бурхан гуйсан ч хөө гэж их хаад маань зарилгадаа хэлж байсныг түүхээсээ бид бишгүйг сонссон. Тэгвэл энэ үг бидний сэтгэл зүрхнээс үлмэргийн арилсан юм шиг байгаадаа гэсэн бодлоо дотгошоо залгидсан. Ус аймгийн тарайлын сүмийн нутаг Бургастай, Мэрэн, Бурхавцал гэх газруудад нөхөн сэргээлт хийх нэрийдлэр компаниуд хуульсаар алт олборлсон. Энэхүү газрууд нь Бургастай гол, Орлогын голыг дагнаршдаг бөгөөд сүүлийн жилүүдэд хин дураараа хуульсаар алт олборлсоор жолооч нар гаталхаас эмээдэг, малчид нүүдлэхээс айдл үерлэн өрсдөг гол маань одоо ширгсээр. Энэ жил Ус аймагт нөхөн сэргээлтийн чиглэлээр аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын шийдвэрээр байгаль хамгаалалт сангаас 40 сая төгрөг, Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичил урхаа төслийн хүрээнд 26 сая төгрөг гаргаж нийт 60 гаад нөхөн сэргээлт хийхээр төлөвлөжээ. Энэ жилийн нөхөн сэргээлтийн тендерийг аймгийн засаг даргаа орлогчаасан Батболдор ахлуулсан 7 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг үнэлгээний хороо байгуулан зарлжээ. Тус тендерийг аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын тэргүүлэгчдийн 2015 оны журмаар зарлсан бөгөөд тус журам нь хөндөгдсөн газар нөхөн сэргээлт хийх аж ахуйн нэгж нөхөрлүүдийг сонгож шалгаруулж үйл ажиллагаанд хяналт тавих тухай юм. Энэ журмын дагуу тендерийн хороо байгуулж сонгож шалгаруултаа хийж 7 дугаар сарын 25-нд 14 багцэгт 6 төрийн бус байгууллага 2 компанитай гэрээ байгуулсан байдаг. Тендер шалгарсан компаниуд газраа заалгах нь үйл ажиллагаа эхлүүлж байсан ч хууль зүйн сайдын албан тоот аймгийн засаг дарга нарт хүрэх дэржээ. Тус албан тоотод яамд бүртгэдэггүй хууль бус журмуудаар аймгууд нөхөн сэргээлт хийх нэрийн дор хууль бусаар алт олборлож байна. Үүнд арга хэмжээ авахыг үүрэгтжээ. Гэтэл үнэлгээний хорооны зарсан иргэдийн төлөөлөгчдөд хурлын 2015 оны тогтоол нь яамд бүртгдээгүй учраас уг тендер цуслагдсан байна. Ингээд үнэлгээний хороо дахин хуралдаж тендер шалгарч үйл ажиллагаа эхлүүлэх гэж байсан компаниудыг буух шийдвэрийг 8 дугаар сарын 4-ний өдөр хөргүүлжээ. Гэвч аймаг орон нутгийн зүгээс таслан зогсоож чадахгүй гэдэг хүрлээ. Ийхүү сар гаруй хугацаанд том техник хөдөлгөл нэрсэн компаниуд зардлаа нөхөх нэрийдлэр уул усыг синдэжсэн ч шийдвэр гаргах түвшний эрх мэдлүүдийн сэтгэл эмзэгсэнгүй. Тариалын сүмийн удирдлагууд байгаль хамгаалагч болон аймгаас хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцээний дарга Батөрөлт, Ус аймгийн засаг даргын тамгын газрын дарга Батчаргалаар ахлуулсан ажлын хэсэг ажилласан ч амжилт олоогүй маш их хугацаа алдлаа. Хууль бусаар алт олборлож байгаа компаниудыг хөөхгүй буулгаж чадахгүй байгаа удирдлагуудтай аймагт төр байна уу гэх хэрэгэд цөөнгүй байгаа юм а. Тэгэхээр өнөөдөр бол 19 сар 12-ний өдөр ч гэсэн сүүлийн компанич одоо бас хөдлөөг байна. Тэгэхээр сошиал ертөнцөөр бол Ус аймагт төр гэж байна уу, тийм ээ, бас алтын ухаа дууслаа, за газар нутгийн синдич дууслаа гэсэн ийм эх оронсог үзэлтэй хүмүүс мөн одоо за нөгөө тал руу бас мушгсан нөгөө сөрөг хүчний хин ч юм уу, тийм ээ, ийм мэдээлүүд маш ихээр цацагдж байгаа. Тэгэхээр яг өнөөдөр яг газар байдал дээр яг ямар байдалтай байна вэ, тийм ээ, MBC телевизийн сурвалжлагыг сурвалжлах хийгээ явж байна. Тэгэхээр тариалын сумын нутагтаас хууль бусаар алт олборлолт хийрээс ихтерч маш олон компаниуд
одоо том техникээр бас алдах хүч юм тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд одоо хэрэг сар гаруй хугацаа, худлаа хэлсэн сар гаруй хугацаа болох ч юм. Тэгэхээр энэ хугацаанд одоо ямар ямар ажлууд хийхдээ ер нь аймаг орон нутгаас удирдлагууд ер нь ямар байр суртаа байх юм. Энэ анх нь тендер зарлаад тэгээд 7 сарын 20 гэдээр тендер зарлалтын эмнэлгээний хорооны хүмүүстээ тэгээд хөгжлийн бодлогын материал дараа дэргүүтэй хүмүүсрээд газрыг юу яаж зааж өгсөн. Тэгээд багц тендер ялсан тим багцлаар тим компани тим нөхрөлүүдгээд зааж өгсөн байхгүй. Тэгэл тэрний дараа нэг 10-аа тоноол тэгэл дахиад нөгөө эндрэнга тэрхлийн дараа тэгэл бодсайхан дараа тэг ирээгээ цуслал. Тэрнээс уушил дээл одоо хөөг л туугуул болоод ингэ явж байгаа. Тендерийн нөхцөл нэг юу вэ? Одоо сэгсэр сэргийн гэсэн залтыг байгаа юу? Байхгүй байхгүй. Зүгээр нөхөн сэргээлт хийнэ гээл нэг га газар дээр нэг сая өмрөө тэргэл тавьчихсан юм байла. Тэг манаас өмнөөр чинь аймгийн хэмжээнд 11 багц 11 багцаас чи манаадэр 8 багц байлгүй байсан мэл. Аа, газраа зааж өгчихдээ ийм том техник хөдөлгөөд ирсэн байсан уу? Нэрээгүй байсан. Зүгээр хүмүүсийн хөрс тавьж байсан. Энэ бол зөвхөн энэ жил давтчихж байгаа асуудал шүү дээ. Урд нь бас гашуун сургамжууд байгаа. Тэгэхээр яг энэ жил тендер зарлахтай ямар нөхцлүүд ирнэ? Шаардлага тавьчихсан юм. Энэ жил ерөөсөө тэр сэгсрэл зэрэгэн нэвч зүгээр нөхөн сэргээлт хийнэ. Нэгдсэн газрыг хөндөгдсөн газрыг нөхөн сэргээлт хийнэ. Гэхэл зарлагдсан юм байла. Бид нар ч анх сум мэдээг байсан. Яг алуу ёсоор манайдэр тийм тендер зарлах гэж нэг тийгэж бичиг ирээч. Таны хувьд бол улсын байцагч гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг хууль зүйн хэрэгцээний хүрээнд ер нь торгох арга хэмжээ бас авдаг баг. Тэгэхээр ер нь яг лацтай байд хичнээн төврийн бас торгуул ногтл. Энэ хугацаанд. Энэ хугацаанд дандаа аймгийн байгууллагын мэргэжлийн хэлтийн газрын уулуурхан байцагч баттуулгуул зөндөө явсан лац тавьсан, торгуул тавьсан тийм байгаа. Бид алуудан буулгах. Алуудан буулгах одоо хамгийн гол нь алуудан буулгах шаардлагатай байгаа. Тэгэл ганц нэгээрэн битрийг уждаг. Оо бид нар хөкөрсөн шүү дээ. Бид нар тендер ялчихсан. Бид нар одоо энийг сэгсэр зэрэгээгэл зардал нөхөл энийг бүлж хаяал явах хэвээр. Тэр сайн. Өнөөдрийн байдлаар экшн компани үйл ажиллагаа явуулж байна. Одоо яг энэ дээр нэг хоёр компани байна. Тэр Чулуун Баатар харцах цааталтан дээр Чин Таур гээд Ховд аймгийн нэг компани. Бас тендер болоод ялсан компани. Тэр 1.2 га анхна гэрээ хийсэн юм байлаа. Одоо яг байгаль орчны та байцагч юм чинь яг хохирлын хэмжээ тогтоох боломжгүй юу? Ер нь одоо бас алтай ухаад явчлаа шүү дээ компаниуд бол одоо зардал нөхөө явцсан гэж бас ойлгохдоор байгаа юм. Аа тэгэхээр яг тэр малцсан газраа нөхөс сэргэлт хийх тал дээр нь ер нь хэр хийгдсэн бол энэ тал дээр ямар дүгнэлт гаргасан уу? Аа энэ газрын хэвлэл хөндсөнгээд нөхөн нөгөө нөхөнд газрын нөхөн төлөргээд тавигдана. Аа тэр хохирлын тооцохоор одоо энэ мэргэжлийн хэлтийн байгууллагын нэг сингэж байцаг шогролд дуусдаг тийм ихтэй юм байла. Уга тусга тийм их авсан байгуулга нь хөрөлд дуусдаг тийм байгаа. Одоо бол төгслийн хэмжээ тогтогдог. Тогтог уу энэ одоо энэ цагдаа магадлал ямарсан бичгэрмтэн бүрдүүлээд цагдаа дэрхсэн байна гэсэн тэгжсэн. Тендерийн үнэлгээний хорооны нарийн бичгийн дараах Батэрүүл 9-р сарын 1-ний өдөр өгсөн ярилцлагада 8-р сарын 24 гэхэд хуульцаар алтуулралдаж байсан компаниудыг алавдан гаргасан заримдаг хэрэг үсгийг шалгаж байна гэх мэдээлэл хийж байсан. Гэвч 9-р сарын 12-нд Тариалын сумын мэр бургастаа бурхавцал гэдэг гих газар очиход зарим тендер чалгарсан компаниуд алтан ухаад зарлаа нөхөөд мутсан байдлаа зарим үйл ажиллагаа явуулж байсан юм. Үүнээс дарга нар худал өнгөлөн талсан мэдээлэл хийдэг харагдаж байна. Хэрвээ ажлаа мэддэг байсан бол ингэж худал ер суухын оронд тулгамдж байгаа асуудлаа суухан дамжиггүй. За 8 сарын 24-ний дотор тоног төхөөрөмжөд татаад өсөн дом байгаль орчны эсрэг юм тэргээ хасан зогсоож буна уу гэсэн чиглэлтэй алуун тоотыг мэдгэдлүүдийг бүх нүхтүүдтэйгээр мэрэгжлийн байгууллагад дагуулж яваад мэдгэдэл өгөөд ирсэн. За мэдгэдлийн дагуу буусан нисхийг шалган тогтоохоор надаар ахлуулсан ажлын хэсэг мэрэгжлийн хэлтийн улсын байцагч баттуулах цагдаагийн газрын мөрдөн байцагч мөнхнас нь байгаль орчны эсрэг газрын мэрэгжилтэн ах хоёр гэсэн төлөвлөлтөө бит яваад 24 минутаар гарсан боловч зарим төрийн бус байгууллагууд компаниуд мэдгэдлийн дагуу үйл ажиллагаа зогсоогоод буусан байсан. А зарим компаниуд нь буугаагүй, мөн мэдгэдэл аваагүй нэг компани шинээр гарч ирсэн байсан. А тэрийг дагуу мэрэгжлийн хэлтийн байцагч нар бас давхар дахиж лацтаад буулгах гарах хэмжээг дахиж шаардлагын тавиад зарим нь хөөгөөд бид нэр орж ирсэн. Оржирын гута 8 сарын 25-нд манайхаас алуун тоот хүлдээд мэрэгжлийн хэлтийн газар цагдаагийн байгууллагад явуулсан. За удаа дараа шаардлага тавиад мэдгэдэл өгөөд энэ хууль ёсны үйл ажиллагаа зогсоохгүй байгаа тул гарах хэмжээ авч албан буулгаж өгнө гэсэн алуун тоотыг 8 сарын 25-нд өгсөн. За энэ алуун тоотын дагуу мэрэгжлийн байгууллагууд маань ажиллаа төлөвлөөд 8 сарын 28-ны нэгдүгээр цагдаагийн газар мэрэгжлийн газрын бүрэлдэхүүн албан буулгах гарах хэмжээ өгсөн тул хүчлэн буулгахаар бүрэлдэхүүнээ нэмээд гарч ажилласан. Энэний дагуу бор хавцалт байсан.
дөрвөн ажих хууны шампуныг үгдэнгийн буулгаад ачуулаад нааша оруулж ирсэн. За ихэнх нь орж ирсэн. Зарим байгууллагууд дээр нь зөрчлийн хэргийн үсгээд бошороор хинуулаад нөгснө шалгагдах шатандаа асуудал нь явж байгаа юм байна. Ерөнхийдөө албан буулгах арга хэмжээний ажлын хэсэг баг нарсан ажлыг хөргөжлүүлэн хийж байна. Ингээд ярьж байсан ч эцсийн үндэ өнөөдрийг хүртэл хуульсаар алт төлөвлөгчд үйл ажиллагаа явуулсаар байна. Зарим компани хувь эрхтэй хувьд алтыг нь ухчаад хинэгч үгүй ухаагүй гэж мэлцсэн үнэ. Зарим нэг нь шуудхан газраа ухаа зарлаа нөхөд буцсан гэдэг хэлж байсан юм. Үүнд яамд бүртгүүлгүй журмаар тендер зарласан тамгын газрыг буруутгаж шүүхэд хандаж хохирлоо барагдуулахаа илэрхийлж байсан юм. Тэдэ тааш. Үнэ л үлээхтэй одоо. Тэдэ тусгаа одоо. Хөөе. Болог байна. Болгоггүй байна. Таа нь үлдсэн одоо. Дард энэ дуулт дард л байна. Аламт нэгс хэмсгээ гоогалаа. Тэгэл ажиллаад одоо ч байж байгаа шүү дээ. Бидний бүгд та нарын үгэнд ороод явж байгаа болохоор биш. Одоо ч ажиллаад байж байгаа шүү. Та нар хотлоо мэдхгүй. Зүүр эсгээл явж байгаа болохоос биш. Одоо хүмүүсээ хийх чгүй. Уусаа явах. Хийх ямар ч боломж олоо. Багт мөндө хийцэн байгаа шүү дээ. Тэрний хэрэг хэмжээг авна шүү дээ. Аа явж байгаа шүү дээ. Пицца бох. Уу одоо бас сайн мэдхгүй. Тэр нэг юм өдөрлөсөн юм хэлсэн. Хэдэн хүн амьдртай юм бэ? Зураг хүн байл та. Тэ зураг хүнийг нэг ихт амьд юм уу та? Нэг ихт юм. Тэгээд ба амьдрахгүй юм бол үнэхээр буух гэж бол гэрээч гэсэн наад буулгаад байх ёстой. Нөхөс сэргэлтийн тендерийг аймгаас хууль бус яам бүртгэлгүй журмаар зарласан нь тендерт оролцсон шалгарсан компаниг хохироход хүрсэн цэвэр төрийн хариуцлахгүй байдал гэдгийг хууль бусаар алт төлбөрлөгч компани удирдлагууд хэлж байсан юм. Уг нь иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2014 оны тогтоолын 3-2 тусгаснаар тухайн газар дээрх хаягдал Ишлам Отвол уулгыг дахин угаах замаар нөхөс сэргэлтийг санхүүжүүлэх буюу бидний нэрлэж заншсанаар сэгсэр сэргэн гэж тусгацсан байсан ч 2015 оны иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор тус журам нэмэлт өөрчлөлт оруулж тус заалтыг хассан байна. Гэвч тендер үнэлгээний хороо тендер зарлахдаа үнийг тусгаалan зааж зөвлөмж хүргүүлээгүйгээс компаниуд 1-5 сая төгрөгийн нөхөн сэргээлт хийх ажлаар хэдэн сая төгрөгийн зардал гарган ирсэн байгаа юм аа. Манай аймаг хууль бусаар алтав хууль сэндийсэн газарт өвлөж гол мөрөн ширгсэн гашуун сургамж вэ. Гэвч үе үеийн 8 удирдлагууд сургамж аваагүй болтой. Алт хууль бусаар угаацсан юм үйлдэл тас гарч ирсэн шин. За угаасан уг нь тэр яг тэр нөө. Тэ. Тэр чин бол яг та нөө мэдэгдэл ирэхээс өмнө бид нар ч одоо тендерийнхээ юунд л одоо ажлын хүрээнд л ганц нэг гэж контрол яваар л угааж үтсэн л дээ. Тэр тийм их одын 10 оны хугацааныг ч угаагүй гэсэн. Угаагүй. Энэ одоо төрийн хариуцлахгүй байдал гэж бас хэлж болох уу? Энэ бол цэвэр төрийн хариуцлах байдал. Бид төрдөө итгэхгүй одоо хувийн компани тендер оролцоогүй. Аймгийн тендерт оролцсон. А тэгээд эргээд явах нь 7 сарын 26-нд хууль зүйн аймны сайдын тушаал юу гарсан гээд тушаал юм уу захирамж юм уу те. Тэгээд албан тоот ирсэн гээд тэрийг хавсаргаад тэгээд тендер ороо шийдвэрөө хүчингүй болголоо гэсэн тийм мэдгэл ирсэн. Тэрнээс хойш тэгээд өдрөнж бол мэрэгжлийн алт өдрөнж бол цагтаа энэ төрийн ажлууд ажил хийж байгаа энэ албаны хүмүүс бол өдрөн жил ирчихсэн бид нар тул. Тендер зарлагч хахтыг журмандаа бол сэгсэр сэргийн гэсэн юм залтай байхгүйсэн шүү дээ. Яагаад ийм том техник бас хөлөвлөжчихсэн? Тий, уг нь бол тэр 15 онд нэг сэгсэр сэргийн гэсэн тийм юутал байсан байлээ шүү дээ. Тэрэндээ одоо ихтгэл бид нар чинь 5.5 цаг төрөндөлөө тэр хотоос чинь тийм том техник авчирна гэж бол байхгүй л дээ. Таны компани зөвхөн манай аймагт хэлтгүү бас өөр бас аймагуудад бас алт тулдралжсэн байх л та. Тэгэхээр 5.5 сая төгрөгийн эрсдлээ тооцоод ер нь ирээгүй маахнаас. 5.5 сая төгрөгийн төлөө бол ирээгүй шүү дээ. Нөхөн сэргээлтийн хин албан ёсоор хин албан ёсны тендер болж байна. А тэгээд тэр нөхөн сэргээлтийг хийчихэд тэгээд одоо юу яа гэдэг мэрэгжлийн байгууллагуудны хүлээлгэж өгөөд акт үйлдүүлээд ингээл явах юм болоод бидний бас нөхөн сэргээлт хийх хэрэгтэй компани түүх намтар бас нэгээр нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ ажлын. Тэнд бол нөхөн сэргээлт хийгч ирэх байхгүй, за алт олборлогч ирэх байхгүй шүү дээ. Тийм үү? Байхгүй. Тэрийг тий, тэрийг бол мэдчихэж байгаа. Гэтэ явах та тэр хүмүүс чинь бас нөхөн сэргээлт хийлгээд бензин тосны чинь мөнгөөг нь гисэн болохоор бид нар яалтчгүй одоо тийм юунд орж байгаа. Тэрнээс би одоо ингээд төр засагтайгаа та нар одоо тэгчлээ ингэчлээгээд нэг гомдол мэдүүлээд яваадах сонирхол бол үндэ байхгүй байна. Та шүүх тандч болж шүү дээ. Шүүх тэрийг хандахгүй. Тэрийг одоо хастаа мэдхгүй байна. Би ч бараг тэгж шүүхээр явдаг хүн биш л дээ. Гэхдээ бол тээ эрх бол нээлттэй байгааг мэдж байна.
байхгүй. Одоо бид бол энд гадар хүндсэн аливаа үйл ажиллагаа явуулсан юм бол алга. Энд гэж байж байгаа юм байна. Тий. Энэ олон тоног төхөөрөмж нааша эрэхтэй маш их зардал чиглэл төлбөр өгч нааша ирсэн болохоор буцаад одоо нөгөө хүмүүс нь бас түрээсийн хүмүүс жолооч нар одоо бид нар ямаар нь буцмаар нь гэдэг ажил яригдаад тэгээд энэ бүгдийг буулгахаас өрөх болсон. Хамаа яаж авчирсан? Засаг дарганы таван газар чи яагаад тендер зарлаад? Яагаад алдаатай тендер зарлаад А82 гэдэг бүртгэлийн хийлгүүгээс тендер зарлаад өөрсдөө буруутаад ингэдэг ямар учиртай та нар? Болгоцсон. Тэгээд та нар чинь тийм тоглоом юм гэж байна уу? Та нарыг хэн авчирсан юм бэ? Хий авчирсан гэсэн чинь үгүй. Засаг дарганы таван газар чи бид нар тендертэй оршилсан ямар байгуулга юм бэ? Араасаа нэрийг хэлдэг. Хөөх. Тэгээд хөөх гэдэг нь орсон. Нямдаа. Сүүлийн мэдлэгний хоронд байсан юм болохоор мэд чинь. Аа, топ басаад гээд нямдаа гэж байгаа. За, топ басаад гэдэг байгууллага багч ялгараг. Шалгараг уугаас. Шалгараг. Аа, шалгараг уугаас. Гэхдээ тэ шалгараг байх та нар энд юу гэж байна? Манайх чандмуу бол нөхөрлөлтөө хамтар ажиллах гэрээ зарчсан. За, тэгээ чандмууд нөхөрлөл нь одоо хаана вэ? Яах юм бэ? Гарах гац суу газар дээр хаяад ингэж ийм асуудал үүслэх гэдэг. Тэгвэл та нар чандмууд дээр асуултаа яриач. Тэгээд эндээсээ хурдхан шиг яваа. Майгад, майгад өгч юм. Өөрөнд зардал гаргах. Тэгээд тийм өчнөө удаа бид нэр шаардлага тавьж штеп. Бидний сөрөгчлөх бэлтгэлээр очисон өдөр Тариалын сумын Мэрин гих газар хууль цусаар алт олдруулахаар нэр нь үл мэддэх компани ажилтнууд томоохон техник хэрэгслээ буулган гэрээ барьж байсандаа таарсан юм а. Тэднийг цагдаагийн хүчээр алавдан болгосон юм. Хариуцлагагүй төрийн ажлаа хийдггүй хідэн дарах сэтэртнүүдээс болж Увс аймагт хууль цусаар алт олдруулж болдог гэсэн ойлголт авсан шунхаа сэтгэлд хар гартнуудын цуваа Тариалын сумыг зорьсоор байна. Энэ бол энгийн нэгэн жишээ юм а. За өнөөдөр бол аймгийн засаг дарганы томын газрын хууль зүйн хэлтсийн дараагаас алтан гаргахлуусны ажлын хэсэг за хууль бусаар алт олдруулж байгаа компаниудыг одоо алавдан буулгах гараас ажиллаж байна. Хууль бусаар алт олдруулалтаас явагцсоор энэ компаниуд нэмэгдэж ирсээр байна. За одоо гидэг химих газар бид өхөн яг ирээд байна. За гидэг химих газар бол өнөөдөр бас нэг компани одоо яг одоо ажилтнаас нь асуусан боловч одоо компанийхаа нэрийг хэлэхгүй одоо ийм тодорхой бүс мэдээлэл өгөөд ганцхан одоо ган сүх гэдэг хүний нэрийг л хэлээ зогсож байна. Тэгэхээр яг өнөөдөр бол ирж одоо гэр орноо барьсан. За техник хэрэгслүүдээ авчирсан ийм одоо өксөрсөн ийм байдлаар өнөөдөр бол нүүжирсэн гэсэн ийм асуудлыг ярьж байна. Энд ажиллахаар ирсэн ажлын хэсэг цагдаагийн газар мөн одоо аймгийн засаг дарганы хамгийн газрын хууль зүйн дарга алтан гой нараар одоо ахлуусны ажлын хэсгийг хин за тухайн одоо хууль бусаар алт олдруулах гэж одоо зэгсэн одоо гэр орноо барьсан техник хэрэгслээ бэлдсэн энэ хүү компанийн үйл ажиллагааг таслан зогсоож одоо бол гэрийг нь цуцуулаад за бусад техник хэрэгслийг нь бас ачуулахар ингээд яг ажил явагдаж байна. Одоо энэ ирээд байгаа ямар одоо компани үйл ажиллагаа болж байна вэ? Энэ одоо би өглөө хаана ямар нэртэй газар вэ? Бид нараас харуул. Энэ нөгөө гэдэг гэдэг газар. Гэдэг гэдэг нөгөө 2000 ихч байрсан гэж. Эдгээр өчтө өнөөдөр ирсэн гэж байна. Би өнөөдөр нэр юу юм бол юм? Мэдхгүй байна. Эдгээр өрснөө ч мэдхгүй байна. Ган зөрөг гэдэг хүн л байдаг гэсэн юм хэлж байна. Тэгээд би өнөөдөр бас яг энэ ихсгэ одор ирсэн байна гэдээ би өдөр яг таагийн төрөнд медаль олсон л да. Тэгээд ажиллаж чаарны цагдаа нар яагаад тэгээд шууд наашаа дагаад ирсэн. Яг одоо шууд татан болгоч юм. Тий одоо шууд татан болгоно эдгээр. Тарилаар нь байгаа юм чинь одоо алууд нь очиулхаас өөр зам байхгүй. Бас хууль ус эдгээр ямар нэгэн тендерт ч оролцоогүй компани юм шиг байна. Мэдхгүй би сайн мэдхгүй. Шат танихгүй. Тариалын сумын хувьд ер нь энэ жил яг алт одоо олбордуулахар ер нь тендер өгсөн үү? Одоо зөвшөөрөл ер нь олгогдсон уу? Олгогдоогүй. Яг бид зүгээр нөхөн сэргээлтийг бичлэн урхаан зөрүүлтээр нөхөн сэргээлт хийнэ гэж зүгээр нэг хурлын тогтоол шийдвэр гарсан л да. Хурлын тогтоол шийдвэрүүн гаргаад тэгээд дээш ашт малтвлын газар руу бичгээ явуулаад тэгээд тэрнж хариу ирээгүй. Одоо хүртэл байж л байгаа. Мэргэжлийн хилтийн газрын босоо удирдлагатай байгууллага. Улсын байсагч нар хуулийн хүрээ тургуулж бичиж лацдагч компаниудын арган нэрэс лац хөндлөлгүйгээр алтаа угаасаар байна. Мэргэжлийн хилтийн газрын уул уурхаан байсагч нар хуулийн хүрээ тургуул шийдвэрээ нуудаж ажиллаа хийсэн. Харин мэргэжлийн хилтийн газрын дарга мөхөөр энэ асуудлын хойноос хөөцөлдөж санаа зовсон зүр зөрөг огт харагдсангүй. Уг нь хууль цусаар алт олдруулж байгаа асуудлын ихэнд энэ ойнгүйж холбогдох байгууллагууд дуу хоолойгоор хөргөж ажиллах ёстой байтал таг дуугүй сүсээр үдийг хүснэ нь харамсалтай. Аймаг орон нутгийн удирдлагууд нь энэ асуудлыг шийдвэрлэж чадгүй ма гэхэд босоо удирдлагатай байгуулгын энэ нэрхэн дээш мэдэгдэж арга хэмжээ авах нь зүй ёсны хэрэг байсан болов уу? Гэвч өнөөдрийн хүртэл таг дуугүй сууж байгааг юу гэж ойлгох вэ? Хууль бус алт олдруулалт явагдаж байхад мэргэжлийн хилтийн газар юу хийв? Тэгэхээр
Энэ компаниуд бол одоо бараг 20 хонжин ирээд 10 хонжин гэсэн юм байдалтай байна шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд бол зардлаа нөхчхөөр юм хугацаа орлоо. За энэ хугацаанд яагаад алавдан болгоч болоогүй юм бэ тийм ээ? Сошиал ертөнцөөс маш их мэдээлэл цацагдж байна л дээ. Энд дээр ямар тайлбар өгөх? Мэргэжлийн байгууллага уг босоо удирдлагатай байсан. За уг нь одоо мэргэжлийн хэлтийн байгууллагаас удаа дараа лац тавиад зарим техникүүдийн бол лацад бол зогсоож ирсэн тийм удаа дараагийн юу гарсан. За энэний үндсэн дээр одоо мэргэжлийн үнтийн байгууллагуудын бас байцаагч нарын одоо эрх үүргийн дагуу бүх асуудлыг шийдэж тургуул шийдэх нь тавьсан асуудал бол байгаа. Хүмүүс маань одоо сошиал ертөнцөөр маш их юм ярьж байна. Зарим хүмүүс ч одоо янз янзаар танах хэрэгс ажиллаа хийх гэсэн байдлаар юм хэлж байгаа. За энэ бодол бол бидгэд бол яваад үзээд за лацаа тавиад одоо үүрэг даалгавраа өгөөд зөвх хэмжээний одоо арга хэмжээнүүдийг аваад явж байгаа. Яг үнийг хэлэхэд бас яг ард түмний бас зүг байгаа юм л да нэгтэл та. Одоо яагаад албан хүчээр буулгачих болоо юм бэ? Бүхэл бүтэн 20 хоног бараг сарын хугацаа өнгөрлөө шүү дээ. Торгуулаа тавиад хичнээн төгрөг усаа төвлөрсөн бэ? За тэр талаар би өөрөө мэдэхгүй байна. Манай уулуурхан байцаар тургуул шийдвэрээ тавьсан. За бид нар бол хамтраа чиглэл чиглэлээр явд учраас яг уулуурхан компаниас уулуурхан байцаас бол дээд талаар тодорхой хариу өгөх хаа гэж бодчих. Энэ компаниуд одоо хууль зүйлсээр алт олурсан одоо илрээд за танах бол торгуул тавиад лацаа тавиад явжсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг одоо энэ хөндсөн газраа ер нь нөхөс сэргээсэн асуудлууд ер нь хэрэг харагдчихэ. За яг өөрсдийнхөө одоо угаах төхөөрөмжөө байрлуулсан усан буу байрлуулсан юмудаа бол зөвх хэмжээгээр бол нөхөс сэргээсэн байдал бол харагдчихна. Тэрийг бол үгүйс харах байхгүй а. Техникийн хүчээр бол юм хийсэн байна а. Баг зэрэг. Истгүр сарын 12-нд аймгийн засаг даргын хүйлцэн хилцээний даргалтнаар ахлуулсан ажлын хэсэг тариалын суманд хүйлцсээр алт олдруулж байгаа компаниудыг албадан буулгах гараар ирсэн юм а. Үүнд тагнуулын газрын дарга, цагдаагийн газрын албан хаагчид, иргэний харьяа шилжилт хөдөлгөөний газрын дарга, эмбэсэдлүүзийн уран бүтээчдийн бүрэлдэхүүнтэй ажилт авдэрлээ. Бидний очиход бургастад үйл ажиллагаа явуулж байсан томоохон хоёр компани буусан Ямагата Шоучи гэх компани одоо хүртэл байсан юм а. Хүйлцсээр алт олдруулагчдын ганц хэлэх үг нь маргааш нөөнө бид ухаагүй л гэдэг. Гэвч тэд зардлаа нөхөхийн тулд завсар гаргууд угаасаар л байгаа нь хин хүний нүдэнд илэх харагдаж байлаа. Тэгвэл тус компани доод тал тариалын сумын Баян хангай гэх нөхөрлөл хотын компанитай гэрээ байгуулан хууль зүйлсээр алт угааж байлаа. Алт угаас нь тодорхой байхад мэрэгжлийн хэлтийн газрын байцаагч торгоогүйгээр барахгүй техник хэрэгслийг нь ачиж албадан буулгахаар өгсөн хүмүүс техник хэрэгслийг нь ачихгүй байсан юм а. Тиймээс урамшлах бэлдэж явсан сэтгүүлч миний би хологдохгүй хүмүүс шаардлагыг тавьхад хууль зүйлсээр алт удирдлагч иргэн нэмэгтэй хил амар дурмжиж бүдүүлэг үйлчил гаргалаа. Зүгээр ажиллах хийж яваа сэтгүүлчийг хүртэл намжрахж довж алганы үйлчил гаргадаг байдал манай аймагт хэрэгс хэтэрснийг энэхүү бичлэгнээс харж болохоор байна. Намжрахл хээл хавгүй мэрэгжлийн засгийн газрын мэдлэггүй боловсон хүчнээс олж хууль бус алт удирдлалт газар авч хариуцлахгүй уулдрахаа цэцэглэн хөөгдсээр байна. Баян хангай нөхрөлийн хувьд бичил уурхаан зөрүүлтээр үйл ажиллагаа явуулах хүсэлтийг тариалын сумын удирдлагуудад гаргасан ч ашигт малтмлын газраас усан сам бүхий газар учраас татгалцсан хариуг ирүүлсэн байна. Иймээс зөвшөөрлөн гаргаагүй алмны хүн хэлсэн юм. Бичил уурхаан зөрүүлтээр үйл ажиллагаа явуулахд 3500 сажвитр куб хүртэл техникээр ажиллах ёстой ч Баян хангай нөхрөлийн хувьд зөвшөөрөл гараагүй байхад Улаанбаатар хотын харьяат нэр нь үл мэддэг алтны компанитай гэрээ байгуулна нүсэр техникээр хууль зүйлсээр алт угааж байсан юм а. Угаас ажиллуулсан байгаа шүү дээ. Угаа байгаа, бэлтгэсэн байгаа. Бэлтгэсэн биш, ажиллуулсан байгаа. Та сая өөрөө ажиллуулсан шиг юм байна. Тийм байхгүй, ажиллуулсан байх юм. Угаас угаацсан байгаа. Техник шууд орлог гарчвал. Ирсэн юм уу? Тэмдэглэн, бүхлэгт тэмдэглэлийг бичээд арах хэмжээ авцгаа. Ашигтай шуургаад байт юм ээ. Юу гэсэн үг вэ? Мэргэжлийн хүмүүс байртай мэдчих. Мэргэжлийн хүмүүс мэдэн гэж. Эдэр чинь ч гэсэн ашиг ихгүй шүү. Сэтгүүлчгүй шүү. Юу яриад байгаа юм уу? Сэтгүүлч хүн харин шууд. Тэгээд хин дөрвөн жил яваад шууд байгаагүй юм тийм. Дөрөвч төмж байгаагүй. Чи орчсон үед яваад чимээ байсан тийм. Тэр ч зүгээр энэ жил та нар нэг дүү орж ирнэ. Дөрөвч дөрвөн жил бидний хүчин дарамт гэсэн тийм. Битүүр байнгын ажил хийсэн гэсэн үг. Би бол шийд юм ажиллаж байгаа. Та нар мэрэгчний хүмүүс нэрээ хараасаа угаачтай. Энд чинь юу вэ? Тавугаас угаацсан би энэ энэ техникийн юм бичлэг надад байна. Хэр л алт угаач. Наа чим байж та яг тэн төр юу үү гэм. Цимгөөч. Төрөөч дөрөнгөд яваад том болох юм. Онгон байгаад тэр бүр бүр хавсгий. Та тэр чинь угаач. Бас нар угаасаа хариуцлагагүй юм заа юу. Тэр хуулийн байдаг бол хуулийг хэрэгжүүлэх хүмүүс байдаг бол хэрэгжүүл. Монгол Улсын хууль. Голмөрний урсгал бүрэлдэхүүн хийх. Усны сан бүхий газрын хамгаалалтын бус
ойнсан бүхий газарт ашигт малтмал хайх, ашиглахыг хориглох тухай. Дөрөвдүгээр зүйл. Ашигт малтмал хайх, ашиглахыг хориглох. 4.1. Монгол улсын нутаг дэвсгэрдэх гол борны урсаж бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалалтын бүс. Ойнсан бүхий газарт ашигт малтмал хайх, ашиглахыг хориглоно. Тэгээ хөл зурч үлгөөмс тэг. Мөн. Яриах. Алт угасан байна уу? Угасан байна. Тэгэхээр одоо яг хуулийн хүрээнд яг ямар хариуцлага тооцсон? Зогсох ёстой. Тэгэл дараагийн шатанд бидний энэ дээр хэлбэр шүүсэн юугаар одоо хэрэг үүсгэл тэгээд шалгах. Хөшгөрөнтэй зөрчил байна уу? Хөшгөрөнтэй зөрчил одоохондоо бол гарсан малга. Гэхдээ бол энэ бол техник бол том техник авч ашиглаж байгаа учраас энэ бол зөрчилтэй гэж. Одоо хууль зүсээр алт угаасан байгаа учраас яг хуулийн хүрээнд яг ямар арга хэмжээ авсан? Тэр би хуулийн уншилт хийж өгье да. Одоо нэг хууль байгаа шүү дээ. Аж ахуйн нэгжийг 10 сая, хувирг нэг 1 сая. Хуулийн дагуу 40 дугаар хуулийн дагуу арга хэмжээ авах гэдэг шүү дээ. Бургастад бас Баян хангаа гээд нөхөрлөл бас үйл ажиллагаа явуулаад эхэлсэн байна л да. Бас алтаа угаад эхэлсэн байна. Тэгэхээр яг тариалын сумын удирдлагуудаас зөвшөөрөл авсан, аль биесээр хүсэлтэд явуулсан гэдэг ийм байр суурьтай байна л да. Яг зөвшөөрөл аль биесээр авсан уу? За тэр Баян хангаа гэдэг нөхөрлөл тэр Кирилл Батргийн залуу байгаа. Тэр анх нь яг ирээд буудсан байтал юу яасан? Би очисон үйл ажиллагаа явуулж болох үг гэдгийг хэлсэн. Зүгээр бичлэг уурхаан зөрүүлтээр нөхөн сэргээлт хийхээр ингээд зүгээр өргөдөл өгсөн байгаа засаг дарга дээр. Биш янз бүрийн тийм том техник гэсэн юм байхгүй. Одоо нөгөө 308-ын чинь ойршигтай 151-р тогтоол гэж орсон шүү дээ. Тэн дээр одоо 3500 см кубаас куб хүртэл гэсэн тийм техник ажиллаж болно гэсэн тийм заалт өгсөн байна. Тэгвэл тэр одоо тэр байгаа том экскаватор бол тэр заалт нь хэрэггүй. Зүгээр өргөдөл өгсөн. Ажиллахаар өргөдөл өгсөн. Яг зөвшөөрлөн гараг үүсэн. Гараагүй. Тэгээ гэрээ байгуулаагүй байхгүй. Сумунд ирсэн өргөдөл өгсөн. Харин тэгжэл харин тий. Бид төр очихд бидэд үйл ажиллагаа явуулж болохгүй гэд. Тэр үед та нар ласт тухламж байгаагүй. Дөнгөж ирээ буудсан байна гэд байжсэн. Тэгээ захирал нь байхгүй бас нэг хоёр уруун танд нөгөө төслөх ажилчт нь гэсэн хүмүүс байжсэн. Ийхүү 8-р сарын 4-ний өдөр тендерэн цуслагдаж компаниудад бүх шийдвэрийг хүргүүлсэн ч компаниуд өдийг хүртэл хууль сусаар алтаа олборлсоор аймаг орон нутгийн удирдлагууд цаг хугацаа тохиролцож ухаж дууссан байх гэсэн шиг 9-р сарын 12-ний өдрөөр алавдан булгах арга хэмжээ авлаа. Шийдвэрийг гаргасан өдрөөч бүх хүчний байгууллагын дайчланд алавдан буулгаж болохор байсан. Гэвч газар сэндичиж, гол горхийг бузарлаж, алтыг ухаж дууссны дараа хөдөлж байгаа нь харамсалтай. Монгол улсын үндсэн хууль заасны дагуу хөмбөр хардах хэрэгтэй байдаг. Үүний цаан хин гэдэг эрх мэдлийн эрх ашиг байна гэх хардлагыг иргэдэд төрүүлсээр байна. Сар гаруй хугацаанд хичнээн хэмжээний газар хөндөгдөж, хідэн төгрөний хохирол амсны хинч мэдхгүй, холбогдох байгууллагууд ч тооцоолж гарахгүй, ингээд өнгөрөх юм мэдээж хэрэгэ. Ийхүү алт ухсан байгууллага хөвхөн тооцох хуулийн санкц маш муугаас мэрэгжлийн байгууллага нь хүч гүйдэж, эрх мэдлүүд нь даварч гол мөрийн ширгэж, байгаль ээж уйсаар л. Ухсан нүх ширгсэн голын сайр энэ бүхнийг бид хооч үйдээ үлгэр шиг ярьж өгсөөр байх гэж үү. Гол усаад эдэл сүүтэй шанах хүртэл хөргдөггүй бидний ёс жудаг. Энэ зууны сэлхэнд хийсэд явчихсан юм уу? Энэ асуултыг энэ нутгийг зорж, энэ гол дээр ирэх хүн бүрээс асуумаар санагдах юм. Эгэл ард тэмн, эх орныхоо зүрхэн дундуур урсаж байсан бургастан гол, эх орны газрын зураг. Бидний санаа бодлоос үүрд алан болон гэж бодохоор алтнаас үнтэй хүний амьдрал байд гэдгийг хүмүүс ухаараасай. Эсвэл хэлэхэд энэ дэлхийг ихч том зан нэг л өдөр бидэнд гомдож биднээс айхдаа зон дээрээсээ сэгсэрч үхвээдээ.